Меня окутала, ты будто мой сорт марихуана. Небо в алмазах, лето летала. Ты моя бэйби, дочь карнавала. Двигайся, крошка, принцесса бала. Ночь перемен, мысли растамана. Пока не устал, музыка играла. Кто-то курил, кого-то впирала. Это дура, дури, мара, она, мана. Была, думал, улетала в теплые края. Лето, море, песок, но мне тебя мало. Танцую в пол, руки, потолок зала. Туда, куда пал, больше не вернусь. Чудом умотал и забрал с ней груз. Это наша жизнь, и ей всегда мало. Танцую в пол, руки, потолок зала. Go everybody, shake their ass, go move everybody. Мое любимое шоу. Голова качала, бачата давала манама. Лава, волвана, фналы, навара. Бутара, лампа, давай. Когда будет этот день, ты пой про себя, про меня, за любовь, за маму, за брата. А то судьба загнет ата, ата, атаман. Я типа атаман. В жарком танго меломан, мною правит бармен. Так примитивно, так импульсивно. Дочь карнавала, тут на танцполе тебя было мало, мало. I got the love I feel, I got you my mind, I got love my skill, my la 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 la. I got love I feel, I got you my mind, I got love my skill, my la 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 la. Джа-джа-джа, плиз, окна завесим, Бодин опять принцесса и деспот. Лаврами не взять твой пыл, куролесим. Мы на волю по годам сорвемся вместе. За мгновение облететь планеты нипочем. Доброго не дождь, тоска да печаль, но ты светом добра озарила свободу. В танце двигали бедра. Ты моя румба, ты моя самба, ты моя сальса, ты моё танго. Ты манавали, волюмена болтай. В этих объятиях со мною летай. Со мною летай. Со мною летай. Ты манавали, волюмена болтай. В этих объятиях со мною летай. Со мною летай. Со мною летай. Ты манавали, волюмена болтай. В этих объятиях со мною летай. I got the love I feel, I got you my mind, I got love my skill, my la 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 la. I got love I feel, I got you my mind, I got love my skill, my la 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 la. Это всего лишь игра, может быть, наверное. Даже твоя нагота. Оу, детка, я не верю. Подай в руки ко мне, моя красота. Мы с тобою без гида, так надо. Тронула душу твоя мне мила ламбада. Чтобы попы крутила, ей спит, не жаль саба. Я горю с тобой, как шмаль в пабах, да и жара. Готовы я оформить всем вам лойс. Кто умеет делать шума, мейк со мной. Жара до утра, угарит толпа. Но я смотрю лишь на тебя, лишь веришь, ма. И когда станет. Төрсөн өдрийн мэнд. Баярлалаа. Орой яах вэ? А? Орой яах вэ? Орой яана. Аха. Мэдэхгүй. Лаас. Ална шүү дээ. За алж юмсан билээ. Би орой байх. Яг чи явчихлаа. За яг тэ. Би бас араас нь очсон. Ультраа дүүрэн шар. Nani the fuck. За, тэгэхээр нэг цагаас хуралтай гэсэн. Бид нар одоо нэг цагийн турш яг Москвагийн төвөөр явж байна. Москвагийн архичид байна. Москвагийн архичид. За, тэгээд Чи хамт яваад надад сая нөгөө хэдийгээ уулзаад бүр аймар гоё. Тэгээ өөр яа. Тэгээд одоо ерөнхийдөө энэ чинь ингээ ойрхон юу байгаа заяа. ГҮМ, ЦҮМ гэдэг аймар том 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 дэлгүүрүүд нь байгаа. Тэгээд энэхээ ийшээ болохоор талбай байгаа заяа. Улаан ГҮМ рүү оруулахгүй гэсэн биднээс. Хэзээ яагаад? Та нар орох юм бол мөч цуглахгүй. Гэхдээ яг хоо яг цаг тохироод орж болно л даа. Тэрийг яг хоо дараа нь ярьж байгаа болох. За. Тэгээд ерөнхийдөө бол ингээд энэ гудамж нь ингээд явах юм бол аймар ингээд 6 цэнгэлийн бараг гудамж гэдэг байхгүй одоо ийшээ зам гарахаараа. Тэгээ одоо ингээ байгаа штэ, энэ тэр баахан цэцэгтэй юм асар шиг юмнууд. Одоо энэ нь болохоор улирлын чанартай солигдчихэдэг байна. Одоо хавар болж байгаа юм чинь хавар болон майн баяр болж байгаа болохоор энэ цэцэг болон ийм ногоо могоо юутай. А юуны үеэр болохоор талбайгийн үеэр замаагаас гараарэ. Чихээс дараа. Хосоод.. Юу байна да? Гоё юм уу? Би ууртай байгаа шүү. Тийм үү? Ууртай. Яагаад? Миний нуруунд Аюу шүү. Уур бай. Аюу шүү. Аа? Аюу шүү. Эндээ ингэсэн. Шууд ингэ шидсэн шүү. Эндээ наа чи өөрөө аваа. Гудамж нь ийм яваад байгаа. Москвагийн багштай. Тэр арай айгаад бүр аймар байж байгаа юм хөө. Зубное podľa mňa rovnako dobre ako ty. Jedine, že by si bola lepšia. Ja by si mi verila. Čau. Өмнө нь багштай ярьж байсан газрыг нөгөө талаас гараад ирлээ. Тэр бөөрөнхий дотор дэлгүүр байгаа. Өөрөөр хэлбэл газар доор дэлгүүр байгаа гэсэн. Яг энэ бөөрөнхий цаагаараа ороод доошогоо подвал руу дэлгүүр байгаа. Аюул том дэлгүүр байгаа. Чем хөшөө байна. Энэ тэндгүү ингээд яг уур амьсгал аймар одоо яг орж эхэлж байна. Тэчээ байна. Тэчээ байна. Тэчээ байна. Тэгээ биднүүсийн алхаж байгаа газар яг энэний цаад талд байна уу байна. Улаан талбай байгаа. Шууд дэлийгээд бүтсч. Аймар хөл өвдөж байна яг үнэндээ. Түрүү машинаар Яг тэр газраа бүр ингээ тойроод яваад байдаг юм. Харин тийм байгаас нэг газардаа бид хоёр айгүй их эргэлдээд байна. Йоо. Бурхан минь. Мэдрээч. Есүс үү? Аха та юу? Зүүн талын нүд нэг 10. За. Хоёр дуулах газраа ирсэн гэж өөртөө бодож байгаа. Хэдэн цаг ч алхаж байгаа тий. Одоо ингээ гадаад гэдэг юм уу тий? Энэ дуулах юм шиг байна. Ингээ матэрс. Хөө чи энэ залуу чиг таньж байна уу? Залуу чиг таних байх уу? За яах вэ? За яваад ирсэн. Тэр дээр байсан шүү дээ. За одоо бороо орох гээд байна. Бороо орж Аа, ер нь бол орж байна. Тэгээ жоохон Оо. Аймар харуулчлаа. Гадаа бороо зүгээр л асгаж байна. Тэр нь nice win. Аха. Тэгээ биднээс бүгдээрээ нэг ийм газар ороод ирсэн бүгдээрээ байж сонсож байна уу? Одоо бол програм гэж би бол итгэлгүй л. Аймар итгэлгүй байна. It's Mongolian national music instrument. За манайхан дууссан одоо харж байна. Манайх буудлын руугаа дамжиж байна. Тэр хэд нөгөө 16 ч тэнд байна, 24 ч тэнд байна. Энэ бол 45 та. Одоо биднээс буугаад өөр метро суугаад тэгээ пока олон да жинка. Би заавал Аа, шарай зогсохгүй наа. Йой. Миний амьдрал Төмөөгийн энэ цувны товч шиг ч байсан болоосаа гэж. Юу шиг ээ? Төмөөгийн цувны товч шиг. За над руу над руу. Нэ нэ нэ. Нүр хартаа. Йоо. 3 4 8 9. Одоо бүр зураг авахулмаар санагчлаа гэж. Би камер. Бүш заваар. Аймар гоё харагдав. Ямар гоё дулаахан байна өө. Google асуу. Нөгөө явцсан. Яа. Нөгөө явчлаа. Одоо бид нар эндээсээ дамжаад өөр метрон Юу л одоо. Манай энэ хөдөө. За, одоо бид бас байранд орж амарлаа. Тэгээд маргааш яг чухал өдөр байгаа. Бид нарын. Тэгэхээр дараагийн бичлэгээр маргаашийг тэр чигт нь харуулах байх гэж би бодож байна. Харуулнаа гэж би найдаж байна. За, тэгээ сайхан амарцгаагаарай. Баяртай, дараагийн бичлэгээр уулзцгаая.